Жолооч та Монгол улсын олон улсын жолооны үнэмлэхийг E-Mongolia application ашиглан хэрхэн захиалах зааврыг хүргэж байна. Жолооч та өөрийн хандах эрхээр E-Mongolia application руу нэвтрэн жолооч танд гэсэн хэсэг рүү ороод жолоочтой холбоотой ямар мэдээлэл авмаар байна гэсэн цэснээс олон улсын жолоодох эрхийн үнэмлэх цэсийг сонгон үйлчилгээнүүд цэс дээр дарснаар олон улсын жолоодох эрхийн үнэмлэх захиалах хугацаа болон төлбөрийн мэдээлэл гарч ирнэ. Эдгээрээс хэдэн жилээр авахаа сонгон олон улсын жолооны үнэмлэхний төлбөрийг банкны аппликейшн ашиглан төлснөөр захиалах эрх үүсч, хүсэлт үндэслэл шалтгаан хэсгийг бөглөн цааш үргэлжлүүлэх дээр даран холбоо барих мэдээллээ оруулж хүргэлтийн төрлийг сонгоно. Ингэснээр хаягаар эсвэл үйлчилгээний төвийн аль нэгийг сонгох бөгөөд зааврын дагуу мэдээлэлээ оруулснаар таны захиалга баталгаажиж, ажлын 7-оос 10 хоногийн дотор Монгол Шуудан компанийн хүргэлтээр хүлээн авах боломжтой. Жолооч та үнэмлэхээ захиалахдаа ямар нэгэн зөрчилгүй, мэдээлэл зөрүүгүй байх шаардлагатайг анхаараарай.